저요 더 우세소스이 그저 개드바트라시고 다 있지 우유 세트리 하고 가시고 다 있지 사이 내가 보면 우스티가스 가라드스 야나 몸이 없지 몸이 없지 이게 비볼 못라 저도 미 아무 비에 마르다 얼어치니 엄청 시대지 아이고 너 길이 바트라긴 일자 듣고 왜지 왜지 말하시 가다디 하고 가다디 저루들이 초코 먹고 지우하는 초코 가다디 가요 야무래 아이물 먹고 싶고 흠배 아 근데 봤을 때 허르크 그걸 때 일익치래 암마문 허르크 그치기마 여스턴 허르크 사매타노 허크도데 다 보근데 엔 어떻게 민디 민디치기 오호 여스 서서 피스 후에 이 허르크 후기스 친얘기 아소치티 밀루 엔 허르크인 함긴 우직슬때 엔에게 길쩍으지 아? 다다 비시야나 인 트위데이 다 비시 에제 후이 미냐 후이 저가 살로 희직지 뭐 에제 나 근데 희직지 바이르타 에제 흐르금 벗어 먹었 흐르금 벤 미냐 흐르금 벗어 먹었 흐르금 벗어 먹었 흐르금 벗어 먹었 에제 나마 우르기 벗어 다루다가 벗어 흥 박시 야다 그치 누구 이메기 자주 있어 슈디 벗어 지 샤다 박해 나마 Шинжингөл имитгэ нэмэгэ чунтуулахгүй бэлдээ биз. Харин тийм. Алис сонсох юм. Юу гэж байна? Бяаг бяаг крэкэн дэ. Бяаггаар таглах гойхон дэ. Хөөе, юу хөөе? Яасан? Баг бяаг багт яапли. Имит цааж гисэн. Яана, имэ нөгөө баруу аймгийн аялгаар заагаад өгөхгүй юу? Бяаг багт яахав дий чи. Бөмбөг бөмбөг хөөрхөн дөө. Бөмбөр таглах гойхон дөө. Имэгэ тэгэр имэ дэвтгийн уурлаараа. Эмээ настаг хүн гомдно шүү. Эмээгээ асуухаар нь бямбаг бямбаг. Багшигаа асуухаар бөмбөг бөмбөг. Эмч нь бас яг чиний насан дээр сургуулийн урлагийн эзлэгт ороод заал дөрөн хүүхдүүдийн нүдийн орой дээр нь гаргаж ийл. Ямар шүлэг. Миний хин сурга. Уншна гэдэг чинь ариуна гэж би ч гарч ирээд. Мина хин сурга мигма хатсан зурстаа. Мянган конь дундаас гэлээ. Хүүхдүүд юу вэ? Юу вэ? Тэгээ ээж нь уншуулчих заалгахгүй юу? Энэ Монгол улсад чинь айгүй болон ястангууд үндэстэнгүүд байдаг байхгүй юу? Казак, бүрьяр, дөрвөт, өрян хай зөндөө. Айдгалаа ээж. Тэдний буруу гэж юу байх вэ? Миний охин ээж хоёроо гадаад нэг 7 хоноод эртэл эмээгийнтэй байна шүү. За. За. Зэрэгхэн хүргээд өгнө. За ээж. За. За манай орцоогоор өгөө. За орё. Ой за цаа сайн уу? Ямар ч ганц нэг сайн уу? Сасэно. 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 Атста залууч усгүй чи. Яасэ. Захир хилчин. Маргаш байгуулгаараа. Амралтан явна. Хаашаа явах вэ? Чи тал. Яна жилийн өмнө ирээ яваад ирээд чи шоп мод ин солиорол биш те ирээ яваа ирээ хойштэ. Юу ирээ орж доош орох юм. Тий. Амар. Ууд очоо чи идүүлээ баяжуулж яваа болон болгаваа. Солиорол дийла. Манжуур цаашаа. Амралт гэдэг нь амралт нь Монголд байдаг юм уу? Гадаад бол гадаашаа явна шүү дээ. Амралт гэдэг байх чинь тийм. Амралт нь явах юм уу? Ямар гоё юм бэ? Хаашаа гэж бодож чинь. Та туулгын хил дээр маш арах юм уу? Ямар юм бэ? Энийг туул дээр авчих нэг бодолт өргөчих юм. Хаашаа явах вэ? Хол хол сэтгэж. Өөсөө хол явах юм уу? Ямар гоё юм бэ? Ямар гоё хол явах юм шүү дээ. Цоорагийн гол хил дээр маш арах уу? Яана, чамд орхог бодгоноос өөр өшөө хол. А бүр хол уу? Тий. Орхогноос өөр юм уу? Тий. Одгөл ямар гоё юм бэ? Хөсгөл талаар ийм сангын цаашаарэ. Юу вэ? Орхиж явж шүү. За, халуун орон. А, далайн эрэг. Хөө за, илсэн пляж, наран шарлаг, нивида арал. Нивида гэж хаана үгүй. Хөсгөлөөс хол ах. Заварах тийм. Хитэ явах юм бэ? Марш. Билетүүд бүгд бичигдсэн. Өглөө 8 цаг буйд тоог онгоцтой бодлоо. Ямар гоё. Хөөе. Өөр нэмэт арал дээр чи маршаач болох уу? За тэнхгээд гараач. Өөр нэмэх гоё хуу сунар авчвар бидний горхогны чулуу авчаарай. Яаж юм яаж тэр 10-ыг аваа явчнахо. Энэ магадгүй хүн шүү. Нэг л их уусан, ийдсэн, жаргасан. Би мөр захиралтай их баярлалаа тагаш. Миний мөх ханиг цуг авчи унах ханяа за сонсоо хамт авч явах нь вэ чи чи одоо бурханыгаа авч хаяа захирлыгаа зургийг тань ёстой тэг яа юм ерөөс нэг байгуулгын хоёр хүнийг ихтер нөхөр хоёрыг хоёулаг гин ха үлдэгэд явж болно шне болно шне нэг нь ээлжлээ явах гэж болно шне сайн миний хайр айгуу магтчихлээ за ариун болдгийн байгуулгын бүхэл хүнд хүчээр ажиллая мөө бүхэл юм хийн чи гэж байгаа шне ямар сайн та манай байгуулгын намайг парисийн дарихийн сүмийн нөгөө гали мутата зүрлж ийс намайг чинь гали мута тий
Тэгвэл намайг юу гэж вэ? Эсмеральда. Эсмеральда багтаа чамд удаар. Яа, олон сахирч гисэн шүү. Чамаг хүүхнүүдэд тагаад, намайг ирчүүдэд тагаад яваарай гэсэн. Тэр ямар ч хоёлоо тэгээд нэг ажлаа хоёлоо нэг хуваалцаад захирал яг хэлсэн. Тэр бас интернэт бас арай айх ах хэрэгч юм чи. Тэгэлгүй яа. Дээшээ доош хөлөрхөөр чин гэдэг өвч авдаг чи. Оройд годон утаа өсөөд яваад байгаа шүү чи. Яа. Гүй. Гүй. Айгуу гоё мэдээ чи. Өнөөдөр энэ арабын баян шах өөрийнхөө хувийн ус онгоцд их хүүхнүүдийн пар ийг чи. За, 5000 долларын такстаа. Тэг яах юм мөнгө байх чи тий. Биш ээ. Хүүхнүүдэд үнэнгүй чи. Манайхаа хэлсэн бэ. Энэ төрлийн өдөртөө холбогдсон энэ хурд дээр төсөлшүүдийн дунд
үчийн тэмцээнд оролцож байна. Ядарчин Алтан Мултман эзэн болдоо. Бүтшин тэмцээний маань ядарч чаар би энэ цаг удаа бикиний төвсөөр шалгалт хоёр үр Алтан Мултман эзэн болсон. Ирээ ёо София. Алтан амсар. Яа хөөе. Та хоосон хат топтороо ирсэн. Оо хөөхи. Энэ голтын шоколад биш тийм биш. Йой тийм биш үү тийм. Голтын шоколад гэж байна шүү дээ. Их өгдөө хөдөлгөөд үсээс хэсэгсээс идэлөө нэг голдом алдаг байдах тийм. Биш тийм ч таарах. Митэй шаачлагчтай шүү дээ чи яа. Чи яаж байгуулж байна? Яач ю? Чи ноги энэ ч яаж ардгнаад байгаа? Одоо яач ю ач? Их бүжгэл бүжглээ. Яах вэ? Чи залуу хөвгдөө сайхан бүжгдгээр дагаад хөвгчлөө шүү дээ. Чи юу сүрч? Чи надад дэмжиж болдгүй юм уу? Яасаа? Юу яах гэж? Өчтөр намайг зурга авахгүй гэдэг хад авахгүй байсан. Уу тэгээд хөвгчөө тэлби авахгүй гэж тэр цуг авахгүй өөр яац юм чи? Чи намайг ерөөсө голдог шүү дээ. Чи өмсө авчихсан хувцас хатгаа чи боёо. Чи намайг тариа муутай тархан дотор дандаа тэгж боддог. Аа за гэж юм ханигаа тэгж бодох юм би. Чи намайг эсвэл хилчих заяо. За. Чи ер нь нэг хилчих. Чи намайг энэ амьдралдаа ер нь кино театрт кино тахуулж үзсэн түүх байна. Бага. За хил. Тэр энэ хараа. Ойлсог таах гэж юм шиг нараа. 92 онд арт кино театр Цонголдон гэдэг кино үзсэн ойлаа. Ба хэлээ шүү. 25 жилийн өмнө. Тэ. Тэр Хонголдо тогсон залуучаа одоо тэтгэвртэй гарсан байлаа яах вэ? Тийм хань. Чи намайг нэг эрсдрэнд тагуулад орсон удаа байх. За за одоо явж байгаа хоол унд идэл эрсдрэнд орж ирсэн шүү дээ. 96 он 100 дугаар дэлгүүр солонго эрсдрэн. Одоо тэр 100 дугаар дэлгүүр чинь зүү гээд баар болсон байна. За ёо. За миний амьд тийм гэж ивдэн. Тийм ээ. Шабайк. Шабайк. Бишиц. Тэр хүлэн авалтын зал руу нөрөй. Бишиц. Юу ч юм бай. За тэгж амиа орж болохгүй шүү чи. Одоо би өөрөө чи огийн энэ ч хөрт орхиод ами хордох үтэй. Чи шийтсэн гэдэг талаар болох чинь шүү дээ. Юу гэж ойлгох юм аа? Ши аан гэд он гэд сонсчих. Би Монголд бүнгу та ог сайхны хагалгаанд орлоо. За тэгж болохгүй хань. Би ч бас гуйж юм. Ер нь орно. Гэ нөхөр чи зөвшөөрөхгүй болох юм уу? Үгүй дээ хань. Хэлно. Ог сайхны мэдээлэл ингэ сонсчих. Аа цаг байгаа байгаа. Хоо. Батнаа. Сайн байна. Нэм хан дэмчтэй уулзахгүй. Хүүшээ найзаа. Аа хийж биш. Хүүе. Яач вэ? Ямар атаахмаар юм бэ? Аа энэ үү? Найзанд 7 хоног өмнө хэлсэн. Танай юм би юу да ингэж хийж гэнэ үү? Тийм шүү би чамд хэлсэн шүү хийлэг гэж. Ямар гоё юм бэ? Би хийлээ. Тийм үү? Зарим бодлоо хэлсэн. За. Би яг өөрийнхөө сорвол мор байвал сорвуулаад. Өөрийнхөө хөрөөдөл байвал хөрөөдөл яа гэсэн. Бага ороод минь найз уулзсаа юу? Би уулзсан. Намаг олчихээрээ. За тигий тигий. Хөөе, батарсан чи. Яач ва? Миний өгцөх үх хоёр урсчлаа. Хүч яаж урсчих юм бэ? Хүүе, тэр найзтайгаа 5 хоноод өглөө сэрээд харсан чи ари юм болчлоо. Оо, би чамд хэлсэн шүү дээ. 3 сар гамаа сайн барай гэж хэлсэн шүү дээ. Манай эмч өө хийчихсэн болохоос чамд ямар харим хийгээд өгсөн юм уу? Өгцөх хийж өгсөн болохоос бурчин хийгээд өгсөн юм уу? 3 сар гамаа сайн бариад халуун хүүхэн харшуулж болохгүй гэж хэлсэн шүү дээ. Хайрын сайхан өгсөн өөм юм чи яагав бэ? Ороод эмчтэй уулзчих заяа юу? Оо, уучлаарай. Нэг юм асуух. Танаас сая
Нэг юм яхан дайсанцтай хүсгүү орсон уу юу? Аа, мэдсэлд орсон шүү дээ. Юу ч юм би чи 10 гэрэс нөхөр цүлтэрнэ гэж байна шүү дээ. 60 гэрэс нь. Аа, өөр нөхөр нь үү тий. За, юу сүртэй юм? Ирэхдээ мэдсэлд орчихсон бол чамлаг юм биш үү? Юу гэсэн үг юм бэ? Чи би бас нөхөр нь байна. Би бол зөвшөөрлөө. Аа, май. Хүний амь настай холбоо. Чи та намайг хар л та. Би өмнө намайг ямар байсан гэж бодсон? Ямар байсан гэж? Мэдсэлд хэлгээд юм болсон. Гэнэ. Аа, яа яа юу вэ? Тэгэхээр энэ чинь юу яг таам байдгүй дээ чи аа. Өөрсдөө би хайцагаа уулзах гэдэг үү? За, уулзах гараад ирнэ. Хүлээж дуудаад өгчөөрэй надад. За, таа болоо. За, ямар ч юм хайцагаа их баярлалаа. Танаа толсон. Ямар гоё үйлчилгээтэй вэ? Баярлалаа. Яаж ч байгаа бэ? Би яаж ч байгаа бэ? Үй. Яагаад ч байгаа бэ? Яаж ч би гоё болсон байгаа ч тийм. Зүгээр байсан хүн ч тийм. Үй, ханаа, хайраа. Юу ханаа вэ? Үй. 10 жилийн жанги алтаа байна хөөе танихгүй юм уу? Алтаа? Ямар сонирхолтой юм. Таашд харсан цараа байж юм бий. Оо, бо хайны минь мантууны дорооч энэ ишгэ айчул гэж бодглоо. Юу яриад байгаа юм бэ? Таа уучлаа. Ой уусан байна. Яста ялтаа уусан байна. Наад нөөр юм дэх цаг авч тийшээ явахгүй байна. Таа тийгээ тийг тийг. Араа гой тухтаа таарай. Тэгт гори хэвэрэл байгаа. Яста ялтаа хэвэрэл байна. Яана ч одоо юугаа залхуулсан юм бэ тийч. Заа, тэгээ тайхан болчихсон байгаа юм байна. Би чинь бидэн болсон. Бидэн болсон. Ийм хурц юм. Хараа. Заа, баба. Хараа. Ямар хурц юм. Чи ямар гоё болчихоо. Чи гайхалтай гоё байна. Бар хурмын нэг нь болчих юм биш үү? Чамтайгаа уулзах ямар хурц юм. Одоо гэрээр ойлаа. Юу юу яриад байгаа юм бэ? Танай юм их чи манай эцгийн нүүр царай болсон. Харин юу яасан юм хараа нөгөө нэг металд орох гэсэн чи мөнгө байхгүй. Тэгэхээр нэдний рекламд тоохон гэж тогтсон юм аа. Тийм 70 хоног болсон заа юу? Реклам. Тийм миний 70 хоногийн дараа хүрээд ирэх гэж заа юу? Хоёлоо сайхан амьдрнаа хараа. Юу ажил үлгэрээ тийм байна. Нэрээ тий одоо мөнгө цасмуутай ийм сайхан болж байгаа чи нилээх мөнгө хэрэгтэй болоо ойлгүй. Заа юу яа ингэж бодож цосоор нэг хандаа нэг хоолтай хийж авчирий. Явах минь. Энэ өдрөөс хойш Баахангийн дараа. Бэно? Гоосахын эсвэл нэг сонсож чинь. Аан за та одоо яг хүрэхгүй юу? Хөөе, уучлаарай. Хөөе, эмхтэй. Би танаа хүүхэн дээр 7 хоноло. Би хамтгаа нэг уулзчих болох уу? Та чи одоо ямар ядрагатай юм бэ? Хоол унтны мөнгө аваад тэгэл байхгүй. Хөөе, ихнес чинь ямар ч завгүй рекламын зүгэнд орж ийна гэж би. Ядар шийдэн хоол юм нь оруулаа та нар. Мөнгө өгч мөнгө өгч гэхдээ тэгэл уулзуулахгүй хайшийг та. Ямар ядрагатай юм бэ? Ихнес чинь завгүй байгаа гэж. За би танахыг би хилдэг газар хилэн заа юу. Хөөе. Бас энэ чинь бас хүний эрх гэж юм байх шүү. Та ямар аамир юм бэ? Одохгүй нэг юм дандаа уулзараа заа юу. Ямар хайшийг юм бэ чи? Дотор хоол унд идж байгаа мөнгө өчгийн тэргээл цааны жилсээ уулзаад гарын хоол ундаа өгөөлөх уулзаа. Чи ч одоо ямар ядаргаад их дуудулдаг юм бэ? Би завгүй шүү дээ. Би рекламд тоолж байна. Ажилтай байна. Үчи хөөе. Гэр орондоо харил л дээ. Юу гэр орондоо харих? Би тэр гэр оролт чи очимааргүй байна заа юу. Би сайхан амьдрмаар байна. Надад хоёр өрөө байр аваад өчтөг л би очлоо. Чи тэрийн гал голомт үү? Би одоо өөрчлөгдсөн. Би сайхан амьдрмаар байна заа юу. Гэхдээ ядаж чи нэг унах унаа аваад ирэх юм бол би чамаг дагаад явна шүү дээ. Тэгэл байж байгаа тариадсаа харал та чи. 7 хоногийн дотор ямар амар хөвгшөрсөн юм бэ? Чи үгүй бодож яриарэ. Ер нь чи ийм байгаагүй шүү. Би урт чи ямар байлаа? Урт нь их сайхан сэтгэлд одоо тэгээ тайш. Нэг нүүр ам би хагас асуусан шиг байгаа ч. Тэг чи арайч тий чи. Яаггүй өөр бодоод итри ам чиний сэтгэл зүрхийг засчих үстэй чи. Би хаа гэж засан байж болно. Тэг чи ийм л байсан штэ чи. Чи ийм байсан одоо яаж чадах вэ? Одоо нэг өөр болсон гачин гачин зан гаргаад тэр орноо гоцоо тэмс муухай штэ чи байдгаараа бай чи ийдэж штэ чи ийм бэ одоо ийм юу вэ чи үчи чи би вэна үчи чи хараа би вэна үтгэд үдин энэ эмхтэй энэ эмэлгийн гол сайхны эмч бас сэтгэл зүйн эмч юм бэ сайн байна та би юу л та танайг нэг зөвлөгөө өгс юм амьдлийн зөвлөгөө үгүй тэгээд чи чинь 7 хоног тийм баярлалаа миний дүү хоёр таац жагсах үгүй тэгээд 7 хоног чи яач энэ юм чинь зөвлөгөө цуухгүй юу за би бас витамин цэцмийн дусал хийлгэлээ ёстой нэг хорёрыг хартл юм ойлголоо уулын сайхан бол тийм байна надад каталогуудыг үзүүлээд алийг сонгох гээд би нэг л зүйл надаас асуул таныг ингээд гоо сайхнаа хийлгэхэд нөхөр чинь зөвшөөрч байгаа юм уу гээд гүү зөвшөөрөхгүй би хэлсэн зөв нөхөр ёсто дургуугаар тэгвэл гээд миний толгой би нэг л зүйлийг ойлголоо би өөрчлөгдөж яах юм бэ тийш тийш би чамдэр ингээд ирсэн шээш дээ ер нь ингээд анх би тийм биз тийш надад энэ хорвоо дэр чимэн байхад л болоо тэгэлгүй надаач гисэн би ороод нэг гарын сэтгэл зүрдэг юм бэ
зурчаад гараад бош ухан харийн за тэгээ тэг чамда хайртай шүү уртлаараа ээ тэгээ миний ханийг миний нүдээр хардагч болоос хорвогийн зовсон жаргалыг хоёулаа хамт туулнаа замд нь юуч тохиолсон анхны хайр анхны хас анхны сэтгэл хэвээрээ шүү гэдгийг чи минь нотоллоо би чамаага насан дурсна анх яаж хайрлсан тэр шиг хайрлаад